За, Монгол улсад улс анхудаага спортоор хичээлжсэн Гавья Тамирчин шигш явагт байсан ийм ерөнхийлөгчтэй болсон. Тэгэхээр энэ сэдв бол өөрөө одоо танин мэдүүлэл ойлгуулах гэдэг тийм зовлонтой сэдв биш. Тэгэхээр энэ хүнийг ерөнхийлөгч болсон дээр энэ биеийн тамир спортын холбоо хороодууд маань Монгол улс маань яаж ашиглах вэ гэдэг дээр бол бид нар өнөөдрийн хилцүүлгийн гол зорилго байнамаа. За 17-нд ерөнхийлөгчд нэр дэвшэхдээ мөрийн хөтөлбөртөө хэд хэдэн зүйлүүдийг спорттой холбоотойгоор тусгасан байгаа. Та бүхэн танилцуулж өгье. Монгол хүний эрүүл мэнд, бие биелдрийн хөгжлийг Монгол төрийн бодлогын үндсэн цөмд байлах зарчмыг баримталнаа. Хүний эрүүл мэндийг сахин хамгаалах эрүүл чийрэг бие биелдртэй болгон хөгжүүлэх бодлогод онцгой анхаарч ажилланаа гэж. Нийтийн биеийн тамир спортын төд үүсийг сайжруулан чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлэх үндэсний спортын өв соёл болон спортын ангаа ухааныг хөгжүүлэх тамирчдын бэлтгэл сургалтыг хийх таатай орчин нөхцөлийг бүрдүүлнэ гэж. Эдгээр зорилтоо амжилт хэрэгжүүлэхэд өнөөдрийн зохион байгуулж байгаа хилцүүлгээс гарах санал дүгнэлтүүд бол өөрөө их чухал байнамаа. За ингээд эргээд урд 2002-оос 2015 оны хооронд өмнөх ерөнхийлөгч нар ямар зарлал гаргаж ирснийг та бүхэнд бас дуулгая. 2002 онд үндэсний сурвын хараг хөгжүүлэх тухай гэж зарлал. 2010 онд нийтийн биеийн тамир спортыг хөгжүүлэх тухай гэсэн. 2012 онд тамирчдын олимпик дэлхийн аваргаас медаль хүртсэн тамирчдад сар бүр болох мөнгөн урамшууллын тухай гэж. За энэ зарлал бол бас их олон хүнд урам өгсөн, одоо урамшуул өгсөн бас шүүмжлэл дагуулдаг. За 2014 онд өвлийн спортыг хөгжүүлэх тухай гэсэн. 2015 онд багийн спортыг хөгжүүлэх тухай ийм тус тус зарлууд гарсан байт юм байна. Тэр одоо бид нар яах ёстой вэ? Өнөөдөр Евразийн дунд оршдог хүн ам зүйтэй 3 сая гаруй хүнтэй бид нар төв дэлхийн олимпиад амжилт үзүүлж байгаа чамлахааргүй. Тэгээ энэ өөрөө биднэрт эх оронч үзлийн хүм одоо залуучуудад хүүхдүүдэд хүмүүжүүлэх мөн Монгол орно дэлхийд даяар суртчлах ийм том үйл ажиллагааны одоо нэг том салбар байгаа. Тэгэхээр бид нар энийг орхидуулж болохгүй. Өнөөдөр бид нар дандаа төсөв мөнгөндөө баригддаг. Ингээд дандаа тамирчин болсон уусууд дэшиг дарга цэрэг болдог. Дахиад нөгөө салбарын төсвийн асуудал яригддаг. Тэгээд төрийн бас байгууллагуудыг толгойлж байгаа холбоодын ерөнхийлөгч нар өөрөө энэ дээр их итгэвтэй байх ёстой. Тэр хүмүүс итгэвтэй байхын тулд нэгдүгээр төрийн бас байгууллагын эзэд тэр холбоогоо мэддэг баймир байхгүй. Холбоогоо мэдхгүй спортын тэр салбарыг мэдхгүй болохоор нэг хүнийг мөнгөтэй гэж одоо тавьчаа тавьчихдаг. Нөөх нөгөө зовлонгийн мэдхгүй учраас хөгжилд нэмэр болдог. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр холбоодод хоорондоо урлаа ихтэй зарчимтай эвлэлт нь нэгдээд энэ сэдв дээр ингэж явах юм бол нөгөө төрийн бас байгууллага нөгөө талдаа төсөв буюу улсын шигшээ баг ингээд холбоотой ерөнхийлөгч хоёр нийлэх юм бол амжилт гарах нэг том түлхэц болчихж байгаа юм. Олон жишээ хэлж болно. Сүүлийн үед одоо нэлээд сайн ажиллаж байгаа холбоотууд бол энэ хөлбөмбөгийн холбоо байгаа даа. Та бүхэн мэдж байгаа. Аа мөн Сагсан бөмбөгийн холбоо. Гурыг одоо харьцах гурав гээд сая Азийн аврагт хоёр удаа пеналтлаа. Нутагтай зохион байгуулсан тэмцээнд одоо Австралийн шигшээ багт алтан медалийн Австрали тийм ээ. Шигшээ багт пеналт үзөө төрүүлсэн. Аа сая мөн пеналт мөнгө медаль авлаа. Энэ өөрө 2020 оны Токиог олимпиад орсон төрөл одоо оноогоо цуглуулах юмд харамсалтай нь энэ холбоо нь өөрөө дахиад хоёр салцсан. Тэгэ энэ дээр яах ёстой, нийлэх ёстой. Ямар нэгэн тайлбар байхгүйгээр өнөөдөр бид нар ядаж спортын холбоодууд нэгдэх ёстой байгаамаа. Энэ дээр би бас дахиад чөлөөтөхийн холбоо хэлмээр. Одоо ямар төвсөн төв байнгын одоо маргаант тэр хэрүүл уруул маргаан байгаа холбоод төр яаж спортын амжилт гарах. За одоо үндэсний бүхий холбоог одоо бас ярмаар байна. Хэдэн жил бараг 20 гаруй жил одоо хагарлдаж явлаа. Үндэсний одоо 93 наадам гэдэг бид төр мор бүх сур гэд. Морны холбоо наадмаа хийж чадах, уралдаанаа хийж чадах гэсэн шүн уралдуулаа. Тэгэхээр бид нар энэ өөр өөрсдөө энэ одоо ухамсартай юм бас тухайн спортод өөрсдийнхөө нас зовлон жаргалыг одоо залуу насаа
зориулж исэн хүмүүс энэ дээр нэг юм өнөөдөр нэг цогцолт хийгээд бид яах ёстой вэ гэд ингээд ямаар байна. Би энийг яагаад яриад байгаа юм бэ гэхээр эвлэлд нэгт энэ ажлаа өнөөдөр бид нар энэ спортын холбоодуудаас эхлэе. Тэр тусмаа үндэсний бүхэн холбооноос эхлэе гэж бодоод байгаа юм бол та. Нин өгөөл ярья одоо бид. Яагаад гэвэл үндэсний бүх гэдэг маань олон мянган жилийн түүхтэй монголчуудын наадам жилдээ хийдэг ийм том одоо наадам ард түмнээ цэнгэн баярлал болд. Тэгээ энэ тал дээр бол би анхаарч ажилланаа. Тэгээ би холбоодуудад дагаад хэлээ. Энэ хагаралдж байгаа холбоодуудаа нин даруй эвлэлдүүлэх, нэгдүүлэх ажлыг зохион байгуулж ийж бид нар амжилтанд хүрнэ. Токиогийн олимп хаяанд ирлээ. Хүнд олимп болно шүү. Японд зохион байгуулагч байгаа Япон Аз спортод бол өндөр амжилтууд гарна. Бид нар энэ Азийн олимпос бол аль болох олон медаль авахыг эрмэлз хэрэгтэй. За би энд бас манай хокийн шигшээг байхнас байна уу? Хэн байна? Манай хокийн сүүлийн үед бол маш сайн одоо тэмцээн уралдаанд оролцож байгаа. Ямар ч бэлтгэлийн нөхцөл байхгүй. Тэгтэл ингээл амжилт гаргаад байгаа бид нар дэмжих ёстой. Шигшээ баг байхгүй. Сагсан бөмбөгдөр бас шигшээ баг байхгүй. Тэгэр бид нар яах ёстой? Энэ хитгэн төрлийн спортоо бид нар өнөөдөр би дахиад хэлий. Спортыг мэддэг, зовлон жаргалыг мэддэг хүм ерөнхийдөө болсон юм чинь. Энэ одоо 4 жилийн бараг 1 жил нь дуусах гэж байна, ирж байна. Ач холбогдол өгөөд ингээд нэг шийдвэрт гаргаад ирэх юм бол бүх төрлөөр би бол дэмжигд бэлэн байна. Дахиад ийм спортын тал дээр анхаарал тавьдаг ерөнхийлөгч гараач үгүйч тийм ээ. Ягд үл спорт гэдэг бол эх оронч хүмүүжил мөн дэлхийн даяар улс орноо сурталчлах ийм том салбар юм байна. Тэгээ ийм зүйлүүдийг өнөөдөр яриасаа тэгээд үр дүнтэй хилцүүлэг болоосоо гэж би одоо хүсэж байгаа юм аа. За би дахиад энд олимпийн хороноос ямар ямар хүмүүс олимпийн хорог бол би байнга шүүмжилдэг. Одоо ч шүүмжилнэ. Өнөөдөр олимпийн хорооны зохион байгуулалт үйл ажиллагаа бол хасар доод төвшөнд байна. Өвлийн улиралтай орон байна манайх. Өвлийн олимпиад цагаан хуудасаар ордог. Сая олимпиад өвлийн олимпиад ямар амжилт гарав. Сас мөсний орон гэлээ гэдэг. Өнөөдөр Африкийн тамирчид орж ирээд өвлийн олимпиас медаль авдаг болсон ш. Тэгэл ингэ чив чимээгүүл яваад. Сая бид нар Канада, Чехийн элчин сайдуудтай ярилцаа та бүхэн нэг юм хоккейн ордон барьж өгөөч гэж нэлээд шахаад явж байгаа. Ямар ч үсэн нэг нэгээс гурван битүү дээвэртэй ордон бол удахгүй эхлэх болов уу гэж гордж байна. Шинэ Яармаг хоролд бас нэг битүү дээвэртэй өвлийн ордон ажил эхлүүлнэ гэж зураг төсөл дээрээ явж байгаа. За иймэрхүү зүйлүүдийг ярих гэсэн юм аа. Тэгээд өнөөдөр энэ спортын ач холбогдлыг бол надаар хэлүүлэхгүй та нар бүгдээрээ мэдж байгаа. Мөн нийтийн биеийн тамир гэж бид нар ярьдаг. Мэдээж тамирчин болон олимпик дэлхийн аваргаас авах зоригтой боловч харамсалтай нь энэ маш цөөхөн хүмүүсийн амжилтанд хүрдэг. Тэгэхээр яах нийтийн биеийн тамирыг хөгүүлэн дэмжих ёстой. Ингэж яаж бид нар өнөөдөр эрүүл бид сарул ухаан оршин гэсэн өвөгдийн сургаалыг биелүүлж одоо эрүүл чирэг байжж Монгол үндэстэн өөрөө оршин тогт. Тэгэхээр нийтийн биеийн тамир дээр ямар арга хэмжээнүүд авах вэ? Баян-Өнгөр аймагт өнөр төвшөж явж байхдаа би олимпийн жилүүдэд Баян-Өнгөрийн баг олимпик гэж одоо зохион байгуулж хийжсэн сум болгоныг оролцуулдаг, мэрэгжлийн тамирчид оролцуулдаггүй, жирийн иргэд оролцдог. Өсвөр залуучууд, хүүхдүүдүүд бол аюул урам авд. Одоо ингээд та нар харж байгаа бол Баян-Өнгөр аймгийн чөлөөтгөө өсвөрийн шигшээ баг улсын аврагт ирж төрүүлээд Азийн аврагт явцсан тийм ээ. Хизээч орон нутгаас шууд улсын аврагт ирж төрүүлээд багаараа төв дэлхийн аврагт явдаг юм одоо төрөл байхгүйсэн шүү дээ. Тэн чи нөгөө баг олимпийн л одоо хаялга яваад байгаа хөөе. Волейболын тэмцээнийг хараад Баян-Өнгөрийнхэн бас өндөр үз одоо үзүүлэлтээ гаргаад байгаа шүү бай. Гэх жишээтэй орон даяар бид нар энэ баг олимпик гэдэг юм уу одоо тэр хуучнаар спартакад гэж яриад байдаг байсан юм. Нэрийн өөрчлөлт арай өөр зохион байгуулалтанд оруулаад ингээ явмаар байна. Яамнаас ямар хүмүүс вэ? За дэд сайдын хэмжээнд оролцож байгаа юм байна. Тэгээд спортоо хэр мэддэг юм байгаа мэдэхгүй байна. Мэдэх хэрэгтэй, мэдэхгүй бол одоо. Тийм учраас
Спорткад гэдэг нэртэй зохион байгуулалттай орондоо явуулдаг одоо хоёр хоорон баг шүү. Урд хөршөө нь манайх баг шүү. Тэр энийг яах нэр нь хэрвээ таарч гэнүү таарахгүй байноу тийм ээ. Нийтийн биеийн тамир руу яриад тийш. Нийтийн биеийн тамирын төрлүүдэ тодорхой болгочмоор байгаа. Тэгээд олимпийн жилийн өмнө ч юм уу, жилд хоёр удаа ч юм уу, гурван жилд нэг удаа ч юм уу ингээд спорткадынхаа нэрийг өөрчлөөд миний санаа бол баг олимп гэж хэлчмээр байгаа. Тэгээ орон даяар мэрэгжлийн тамирчид ордгүйгээр нэг ийм зохион байгуулалтанд орох юм бол их зүгээр байгаа даа байхгүй. Тэгээ энийг одоо яамдууд анхааралтай аваач. Төрлүүд ингээд ирэх юм бол одоо дэмжиж явахад бэлэн байна. За 2020 онд Азийн хүүхдийн наадмыг Монгол улсад авахар ерөнхийлөгчийн ивэлтор зохион байгуулахар болж байгаа. Энэ дээр манай холбоодууд их идэвхтэй оролцоороо хотын захиргаанаас бас нэлээд идэвхтэй орж байгаа. Тэгэхээр ингээд ирэх юм бол бид нар Аазтай хүүхдийн наадам авчлаа. 2023 онд залуучуудын наадам билүү тийм ээ. Залуучуудын наадмыг авах дэвсгэрээ хийгээд аммаар. Тэгмэл 23 он залуучуудын наадам аваад энэ төрлүүдэрээ бас олон залуучууд хүүхдүүд үлгэр дуурайл холгоод ингээд явнаа гэсэн юм бодолтой байгаа. Тэгээд хөдөө орон нутгийг яаж идэвхтэй оролцуулах юм? 21 аймгийг яаж идэвхтэй байлгах юм? Энэ зохион байгуулалтанд ингээд хилцүүлэгт орж байгаа та бүхэнд амжилт хүсье. Өдөрдөж байгаа хүмүүс маань идэвхтэй байгаарай. Ингээд үр дүндээ хилцүүлэг болоод олон сайхан саналууд гараад өдөөс хойш би мэдээ авах юм байна тийм ээ. Ингээд та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа.